гишүүнээр ажилласан гэдгийг та бүхэнд дуулгая. Монгол улсын хэмжээнд нийт 16 стратегийн орд байгаа. Стратегийн ордын жагсаалтанд оруулж болох үйс 38 орд байгаа. За 16 стратегийн ордын 5 төрийн мэдэлд, төрийн өмчөд байгаа. За 11 орчим нь хувийн хвшилд байгаа. Нэг ганц 2 орд нь төр хувийн хвшлийн хамтын оролцоотой иймэрхүү байдалтай байна. За 11 хувийн хвшил шилжсэн 11 ордыг нийт 26 аж ахуй нэгж эзэмшиж байна. За энэ 26 аж ахуй нэгжтэй уулзаж хэлэлцээр хийж төрийн эзэмшлийн хувь хэмжээг тогтоох, эсвэл түүнийг амнаатаар орлуулж, тусгай амнаатаар орлуулж, баялагын санд тодорхой хувийг нь орлогыг нь төвлөрүүлэх гэдэг ийм одоо үүрэг чиглэлтэйгээр 9 сар ажиллаа. Богинохон хугацаа ч гэсэн орд болгон дээр ийм одоо саналын хувилбаруудыг боловсруулж засгийн газарт хөргүүллээ. Намайг томилогдоход нэг хоосон өрөө, нэг хоосон ширээ, нэг сандал өгсөн, 3 шинжээч авгсан. За 3 шинжээчийн хамт 9 сар ажиллаа. Тухайлбал Эрдэнэтийн овооны үүсмэл 3 ордын талаар ийм зузаан санал дүгнэлтийг боловсруулж мэргэжлийн байгууллага, шинжээч нар одоо экспертүүдтэй хамтарч ажиллаж боловсруулсан байна. За нарийн сухайт дээр ихэд ийм санал дүгнэлтийг боловсруулж хөргүүллээ. Орд болгон дээр ийм зузаан санал дүгнэлтүүдийг боловсрууллаа. За өнөөдөр бүрэн эрх төлөөлөгчийг засгийн газар дараагийн бүрэн эрх төлөөлөгчөөр солих тухай шийдвэр гаргах юм шиг байна. Би тэгж сонссон, хэвлэл мэдээлэл сонссон. Албан ёсоор танд бол хэлээгүй. Ерөнхий сайд намайг бас өнөөдөр уулзнаа гэж дуудсан байгаа. Тэгэхээр ерөнхий сайдтай уулзахаар хүрэлцэн ирээд байна. За бүрэн эрх төлөөлөгч тухайлбал ямар саналын хувилбаруудыг боловсруулсныг бас товчхон та бүхэнд дуулгая. 2019 оны үндсэн хуулийн 6-гийн 2 дугаар заалт бол байгалийн баялагын өөжийн дийлэнх нь ард түмэнд хүртэх энэ зарчмын хүрээнд баялагын сангаар дамжиж шудраг хуваарлагдах ёстой гэдэг ийм заалттай байна. Миний бие 2019 онд улсын хурлын гишүүн байхдаа үндсэн хуулийн энэ нэмэлт өөрчлөлтийг тухайн үеийн улсын хурлын гишүүдтэй хамтарч оруулж байсан. Үүний дараа 24 онд ардчилсан нам Монгол Ардын нам хоёр хамтарч баялагын сангийн хуулийг Монгол улсын парламент баталж гаргасан байна. Баялагын сан 3 сантай, хуримтлалын сан, ирээдүйн сан, хөгжлийн сан гэсэн ийм 3 сан байгаа. Тэгэхээр миний бие ардчилсан намын үндэсний бодлогын хорооны гишүүний хувьд тухайн үеийн ардчилсан намын дараах ганц төмөр дараах. За 9 сарын өмнө ерөнхий сайдаар ажиллаж байсан оюун эрдэнэ нарын одоо өгсөн бас ардчилсан намын үндэсний бодлогын хорооноос өгсөн чиглэл бодлогын хүрээнд 9 сар ажиллалаа. Ардчилсан нам маань засгаас гарсан учраас улс төрийн нөхцөл байдал өөрчлөгдсөн учраас ардчилсан намаас томилогдсон бүх хүмүүс засгаас гарч байгаа. Авсан ажлаа ном журмынхан дагуу 9 сарын өгч байгаа. Баялагын санд одоо та гэдэг юм тухайлбал мөнгө төвлөрүүлсэн юм байна уу? За баялагын санд мөнгө төвлөрүүлэх энэ саналын хувилбаруудыг засгийн газар хэлэлцэж баталгаажуулах ёстой байгаа. Засгийн газрын баталсан саналын хувилбарыг өгөөжийн хэдэн хувь нь баялагын санд очих бай. Амнаатыг хэдэн хувиар тогтоох бай. Төрийн эзэмшлийн хувь хэмжээ хэд байх вэ гэдэг шийдвэрийг улсын хурл эцэслэн батлах ёстой. За сүүлийн 9 сарын хугацаанд улсын хурл маань 3 удаа засгийн газрыг огцруулах асуудлыг ярьлаа. Ажил ярьсангүй. Улс төрийн халаас илгээ засаг огцруулах асуудал ярьж байна. Ардчилсан нам маань засгаас бас гарчихлаа. Тийм учраас миний бие улс төрийн нөхцөл байдал өөрчлөгдсөнтэй холбогдуулж ерөнхий сайд маань бас улс төрийн шийдвэр гаргаж байгаа хаа гэж би итгэж байна. Хийсэн ажлуудаа ном журмын хүрээнд одоо ерөнхий сайдтай засгийн газартаа хүлээлгэн өгөөд ажиллаа өгөхөд бэлэн байна. Төрийн ажил хааны алба халаатай, эзний алба ээлжтэй гэдэг дараагийн бэт томилогдоод энэ ажлыг энэ боловсруулсан бичиг баримтуудыг, саналын хувилбаруудыг төрийн бодлого болгохын төлөө ажиллана гэдэгт
итгэж байгаагаа илэрхийлье тий. Үндэсний баялагын сангийн тухай хууль, за тэгээд дээрэс нь ашигт махны тухай хувьд оруулсан одоо таны яриад байгаа энэ өөрчлөлтүүд стратегийн ордтой холбоотой энэ өөрчлөлтүүд болохгүй байгаа нь өнөөдрийн уулуурхай нөхцөл байдал харуулад байна шүү. Өнөөдөр манай энэ уулуурхайд оруулж байгаа хөрөнгө оруулагч байхгүй болчихсон. За дээрэс нь энэ хайгуул хийж байгаа компаниуд хайгуулынхаа лицензийн мэдээллийг өгөхгүй байна гэдгийг салбарын сайд нь үнэн зөвөр мэдээлэхгүй байна гэдгийг салбарын сайд нь хэлж байгаа. Тэгэхээр энэ стратегийн нэр одоо нэрээсээ эхлээд энэ хуулиндаа өөрчлөлт оруулах шаардлага байгаа юм шүү. Та төр ямар ч хөрөнгө оруулаагүй мөртлөө хувийн хвшлийн 50% авна гэж одоо юу яриад байгаа юм бэ? Тэгэхээр ийм хилцэл хийхээр чинь ямар хувийн хвшил хөрөнгө оруулсан одоо энэ хөрөнгөө та бүхэнтэй хилцэл хийж та бүхэнд өгнө гэх юм. Энэ чинь бас удаашаад байгаа нэг шалтгаан юм шүү. За манай зарим хүмүүс маань дутуу мэдээлэлтэй байгаа учраас буруу ойлголттой явж байгаа маа. Стратегийн 16 ордууд бүгд улсын төсвийн хөрөнгөөр хайгуул хийгдсэн ордууд байгаа. Улс 1990 оноос өмнө мөн 90 оны дараа олон сая долларын хөрөнгө оруулалтыг гаргаж байж ард түмний хөрөнгөөр хайгуул хийж стратегийн 16 ордыг нээж илрүүлсэн байна. Тухайлбал Эрдэнэ төлөвлөрийн дэргэд байгаа үүсмэл орд. Энэ ордыг 3 компани эзэмшиж байгаа. Нэг нөгөө хэлэхэд та бүхэн мэдж байгаа эрх мэдлийн компаниуд байгаа. Би яриагаа дуусгая. Манай нэг ерөнхийлөгч байсан хүн, түүний тамгын газрын дарга байсан хүн ач тэгдэг компанийг албан тушаалаа хийж байхдаа аваад сүүлийн 10 жилийн хугацаанд 1.8 их найдын борлуулалтын орлого 950 нэг ордоос 10 жилийн дотор 900 гаруй тэрбумын орлого хүртэж байна гэдэг бол нөгөө үндсэн хуулийн зарчимд маань байгалийн баялаг ард түмэнд тэгш шудраг хүртэх ёстой гэдэг зарчмыг зөрчиж байна. Төр хайгуулаа хийсэн 34% авъя гэдэг юм. Тэгэхээр та бүхэн намайг энэ тоог өөрчилсөн маа шүү. үндсэн намайг улсын хурлын гишүүн байсан үеэр битгий төсөөлөөрэй. Би хууль санаачлагч биш. Хууль баталдаг тогтоогч биш. Өнөөдөр засгийн газар гэдэг бол хууль хэрэгжүүлдэг байгууллага. Миний гар дээр Монгол улсын үндсэн хууль, Монгол улсын ашигт малтмалын тухай хууль, Монгол улсын хуулиуд байгаа. Баталсан хуулиудыг хэрэгжүүлэх нь засгийн газрын үүрэг байна. Тэгэхээр бид хууль тогтоогч шиг альсвар хууль тогтоогчийг өмнөөс ярих нь буруу юм а гэдэг хэлье тий. Та бас одоо стратеги ордог боломжтой 38 ордыг хэмлээ хурал хийгээ зарлаж ирсэн шүү. Тэрийг одоо их хуралд оруулж батлуулна гэдэг юм ярьсан. Бас өнгөрсөн 9 сард энэ ажил хийгдсэнгүй тий. За оюун эрдэнэ шалтгаалаад байгаа. Оюун эрдэнэ ерөнхий сайдын үед стратегийн ордод орох боломжтой ордуудын жагсаалт дээр бүрэн эрх төлөөлөгч саналаа гаргаж засгийн газар түргүүлсэн. Маргааш нь оюун эрдэнэний засгийн газар огцорсон. За бусад ордууд дээр саналаа оруулаад зандан шатар даргаад ерөнхий сайдад бас хүргүүлчихэд байна. За улс төрийн нөхцөл байдал өөрчлөгдсөнтэй холбогдож бүрэн эрх төлөөлөгч бас ажиллаа өгөх нөхцөл үүссэн байж магадгүй юм шиг байна. Би шийдвэрээ удахгүй хүлээж авах бах тэгээд бас та бүхэнд харуулъя. Ер нь хэр сайн ажилласан гэж бодож байна өөрөө. Сайн муу гэж би өөрийгөө дүгнэхгүй. Хийсэн ажлууд, бичих цааснууд, бүх баримтууд би анх хэрэгтэй ийм цаастай ирсэн. Уулуурхай яамнаас, уулуурхай сайдаас энийг хүлээж авсан. Одоо ийм 11 баримт бичгийг хүлээлгэж өгч байна. Саналын хувилбарууд. Стратегийн ордын өгөөжийг яаж тооцох вэ? Саналын хувилбарыг хэрхэн яаж боловсруулах вэ? Ажлын хэсгийг хэрхэн яаж удирдах зохион байгуулах вэ гэд олон ажлуудыг хийсэн тухай танилцуулга би энд одоо бичээд та бүхэнд хүргүүлчихсэн байгаа. Санхүүгийн тооцоол хийхин тулд төрийн яамд агентлагийн төлөөлөл оролцсон хуралдаан 6 удаа болсон байна. Төрийн байгууллагын албан хаагч мэргэжилтнүүд, экспертүүдтэй 30 гаруй уулзалтыг зохион байгуулсан байна. За хэлэлцээ их ажлын хүрээнд 20 орчим санал солилцох уулзалтуудыг зохион байгуулсан байна. Дэд ажлын хэсэг цөөнгүүдээ хуралдсан байна. Дэд ажлын хэсэг гэдэг бол одоо яамдын төрийн нарийн бичгийн дарга нараас эхлээд одоо хариуцсан гайл татварын бүх байгууллагын удирдлагууд орж байгаа. Энэ болгоныг зохион байгуулж ийм саналын хувилбар гарч байгаа маа. Энэ саналын хувилбарыг бэд ганцаараа боловсруулаагүй. Энэ саналын хувилбарыг боловсруулсан 30 гаруй одоо мэрэгжлийн экспертүүд, шинжээчид, зөвлөхүүдэд талархаж байгаагаа илэрхийлье. Мэдлэг их өндөр байсан гэж яриад байгаа. Дээрээс нь хангамж их сайтай байсан гэдэг. Та ер нь хэдэн төгрөгийн цалин авдаг гэсэн бэ?
Бүрэн эрх төлөөлөгчд би хэллээ. Намайг ирэхэд нэг өрөө гаргаж өгсөн, нэг сандал гаргаж өгсөн, нэг ширээ гаргаж өгсөн. 8 шинжээч авах боломжоор хангасан боловч өнөөдрийн хүртэл санхүүгийн боломжгүйгээд 3 шинжээчтэй ажиллаж байна. Төсөв мөнгө санхүүгийн эрх мэдэл надад байхгүй. Төсөв мөнгө санхүүгийн эрх мэдлийг Эрдэнэс 5 толгой хариуцна гэдэг засгийн газрын тогтоолтой. Тий. Гол нь энэ олон үйлс Цалин малингийн асуудал хөрөнгө оруулалтын мэдүүлэг дээр бүх юм тодорхой байгаа. Энэ дээр одоо бүрэн эрх төлөөлөгч төсөв зарцуулдаг, төсвийн эрх мэдэлтэн биш ээ гэдгийг та бүхэндээ дуулах шүү дээ. тодорхой хувь одоо хилцэл хийгээд төр дүгий гэсэн одоо аж ахуйн нэг журам энэ дотор ч байгаа мó. За Тэр нь л үр дүн үстэй тий. би хэлэлцээр тэтгэвртэ оролцсон аж ахуйн нэгжүүдэд бас талархал илэрхийлэхийг хүсэж байна. Хэлэлцээр олон удаа бас хэрүүлтэй, уруултай, маргаантай, шүүмжлэлттэй явсан. Үүсвэл 3 ордын компани Ачитек, Зэсэрдэн, Эрдмийн компаниуд хэлэлцээрт идэвхтэй оролцсон гэдгийг та бүхэндээ дуулгая. Эхний 4 сарын үр дүнд 34% дээр 3 компани тогтсон. За засгийн газар өөрчлөгдсөний дараа Бямзок дарга ажлын хэсгийг ахалснаас хойш 34-ийг нэмэгдүүлэх, төрийн өгөөжийг нэмэгдүүлэх чиглэлд одоо хэлэлцээ үргэлжлээд явж байна. 34 бол тогтчихсон. Тэгэхээр энэ засгийн газар улсын их хурл 34 байх уу, 34-өө нэмэгдүүлэх үү, төрийн эзэмшлийн энэ тогтсон хувь хэмжээгээ амнаатаар орлуулах уу гэдгээ улсын их хурл засгийн газар удахгүй шийдвэрлэх байхаа гэж бид харж байна. Таны өмнө өгчсэн мэдээллүүдээр энэ стратегийн ордуудыг Монгол улсаас бараг хулгайлан өөртөө тавьчихсан байна гэдэг зүйл байна. Яг ажилласан хугацаанд нотолсон зүйл байна уу тухайлбал? За энэ асуудал дээр бол ер нь сүүлийн 34 жилийн хугацаанд стратегийн ордууд хулгайн замаар, хууль бус замаар, хувийн хэвшил нэртэй хэдэн хүмүүст шилжсэн байгаа. Тухайлбал би шуудхан хэлье. Ачитек гэдэг компани байгуулсан хүн нь манай цагаан дарга. Дарга нар уулуур хариу орж, албан тушаал хашиж байхдаа компани байгуулад зүгээр давуу ирэхээрээ одоо стратегийн ордуудыг эзэмшиж болохгүй. Хэдийгээр би цагаан даргатай нэг намын хүн ч гэсэн энийг хэлхийг хүсэж байна. Тэр нэг гэр бүлд жил болгон 50-аас 60 сая долларын орлого олж байгаа. Манай цагаан даргын гэр бүл. Хуулиар бол энэ 50-60 сая долларын орлогын 50%-ийг ард түмэндээ өгөх үүрэгтэй байгаа. Хууль ийм байгаа. Одоо манай эрх мэдэлтнүүд, дарга нар маань стратегийн ордуудыг булааж авсан, дээрэмдэж авсан нөхдүүд маань ард түмэндээ хуулийн дагуу тэр 50%-ийнхаа ноогдол ашиг ард түмэндээ өг. Би энийг л шаардаж байгаа. Энийг л хэлж байгаа. Ганцхан цагаан даргын гэр бүл биш. Эрдмийнээс эхлээд Зэсэрдэн рүү орё, нарийн Сухбайт руу орё, 5 толгой руу орё. Бүгд эрх мэдлийн бизнес байгаа. Эрх мэдлийн бизнес байгаа. Энэ үүсвэл ордууд төр чинь компаниуд хөрөнгө оруулаад, цаг хугацаагаа зарцуулаад, хүс хүчээ зарцуулаад ингээд тэнд үйл ажиллагаа явуулж ш. Тэгэнгүүт төр гарч ирчээд нэг зүүн төвийн социалист үзэл шиг юм яриад ингээд 50% шууд аваа хөрөнгө огт оруулаагүй жиж 50% шууд авна гэдэг чи дээр юм шүү. Стратеги та жинхэнэ эрх мэдэлтнүүдийн өмнөөс та ярьж байна. Энэ ордуудыг нээхийн тулд уул уурхайд хамгийн том эрсдэл бол эрэл хайгуулын эрсдэл байдаг. Энэ эрсдлийг Монголын төр, Монголын ард түмэн, Монголын геологчид хийсэн юм аа. Энийг оюут энийг болохоор цагаан хийсэн юм шиг. Энийг цагаан хийсэн юм шиг. Эсвэл одоо эрх мэдэлтнүүд манай тагнуулд ажиллаж ирсэн нөгөө нөхөр хийсэн юм шиг. Ингэж ярьж болохгүй. Шиг ажиллаж болох юм уу? Хувийн хвшлийг дээрэмддэг те. Одоо та нар яриад байгаа юм чинь зөв юм уу? Хувийн хвшил уг нь бол ажиллаж байж. Энэ бол дээрэм биш. Энэ бол дээрэм биш. Норвегийн баялагын сан баялагаасаа ард түмэндээ хувиа аваад явж байгаа. Австралийн баялагын сан баялагаасаа хувиа аваад явж байгаа. Монголын баялагын сан болохоор авч болохгүй. Баялаг ордуудын өгөөжийг ард түмэнд өгч болохгүй гэж аюу олон либерал интернационалчууд ярьж байгаа. Одоо таны ярьж байгаа буруу жишээ гэдгийг олон улсын аюу олон үйл явдал харуулж байна тийм ээ. Та андуурч байна. Та андуурч байна. Та их андуурч байна. Та бол олигархуудын талд байна. Манан бүлгэлийн талд байна. Тий. Таныг энэ хугацаанд хангалттай ажилласан гэж үзээд ажлаас нь халж ирнэ гэж бодож байна. Бүрэн эрх төлөөлөгчийн бүрэн эрхийн хугацаа дууссан. Хуулиараа дууссан. Ер нь ямар хугацаатай вэ? Ер нь бол 6 сараас 1 жилийн хугацаатай байдаг. Бүрэн эрх төлөөлөгчийн тамирх хугацаа дууссан. Хоёрдугаарт улс төрийн нөхцөл байдал өөрчлөгдсөн. Арчилсан нам засгаас гарсан. Арчилсан намаас томилогдсон бүх хүмүүс ажиллаа өгч байгаа. Тий. Өөр асуулт байна уу? Таны баярлалаа.